키누라 팟캐스트. 자, өдрийн мэнд төргий. За, Биткинура подкастын цоо шинхэн дугаар хүрэхэд бэлэн болоод байна. За, бид өнөөдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд байрлах. За, Лодод амбгаан гэргийтэйгээ хамт сууж байгаа. Сайхан долгор сүрэн. Гэргийтэйгээ хамт сууж байгаа сайхан хөшөөний дэрэгдээс Биткинура подкастаа эхлүүлж байна. За, тэгээ өнөөдрийн бидний ярилцах сэдвийн хүрээ бол хосуудын үзэл бодлын ялгааны талаар бид нар ярилцахаар энд бэлэн болоод байна. За, тэгэхээр өнөөдрийн зочноор бол Positive Mongolians гүйцэтгэх producer Эрэнцэн, за sex coach Наран Цацрал, за Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, кино найруулагч, кино жүжигчин Мөнхөөр. Ингээд бид хэд ингээд сууж байна. Тэгэхээр өнөөдөр бидний ярилцах сэдв бол түрүүн хэлсэн үзэл бодлын ялгаа. Тэгэхээр би шууд та гурваас шууд асуумаар байна л да. Та гурваас асуу. Үзэл бодлын ялгаа гэхээр ерөнхийдөө бол энэ ухагтхууныг та бүхэн маань тус тустай өөрөө өөрсдийнхөө өнцгөөс юу гэж харж байна? Хосуудын үзэл бодлын ялгаа төлхөө юун дээр зөрчигддөг бол? Дээрээс нь бидний өнөөдөр ярилцах хүрээ бол нөгөө нэг гэр бүл зохиохосоо өмнө яг үерхчих хугацаанда тий? Хосууд үзэл бодол дээр залуучууд маань ер нь юун дээр зөрчилдж байгаа юм шиг харагддаг бол? За, эмгтэгээс эхэлчихье тий. За. Ялгаатай байдал гэж ажилт эхлээд. Ялгаатай байдал гэдэг маань өөрө зөрчлийн одоо яг их үнс болоод байна гэж би хараад байна л да. Яг ямар ялгаатай байдал вэхэр ер нь л яг нийгмийн гарал хөксөө одоо эзэмшсэн боловсролын ялгаанаас гадна эхлээд яг нөгөө биологийнхаа хувьд хамгийн чухал юм нь хүйсийн ялгаа өөрөө одоо энэ зөрчлийн яг их үсрэн болоод байна гэж би бол одоо тийм сүүлийн хэдэн жил судалсан судалгаанаас харахад одоо тэгж ажиглагдаад байгаа. Өөрөө эрэгтэй хүйс, өөрөө эмэгтэй хүйс учраас эр хүйсийн тархины одоо ажиллах зарчим шийдвэр гаргалт эмэгтэй хүний ертөнцийн үүсгэх үзэл тий цаанаас нь ялгарч байгаа даавраас шалтгаалаад хоёр хүйс чи хооронд ингээд шал өөр байгаа хөө хооронд ялгаатай. Тэрээ энэ байдал өөрөө ерөөхдөө энэ ялгаатай байдал их үнс олоод байна уу да гэж миний хувьд. Нөгөө нэг боловсрол шашин шүтлэг ертөнцийн үзлээс илүүтэйгээр нөгөө хүйс нь өөрөө ир юм гэдгээрээ үзэл бодлыг бас ялгадуулаад байна тийм ээ. Энэ нөгөө төр үндсний ингэ байна. За. За тэнчэнээс ингэсэн. За, регийнгийн хувьд юу гэж бодож байна? Яг энэ үзэл бодлын ялгааг тэр дундаа одоо яг гэр бүл хүүхэдтэй болохоос өмнө яг үерхчих тэр нөхцөл хамгийн их үзэл бодлын зөрчил юун дээр гардаг юм бол тээ. За, үерхчихэд бол баг байгаа биш хулагдсан шүү дээ. Нэг л их гоё л байгаа. Үсэн нэг л баг бүстөв зөгцөөл заяаных юм шиг харагдаад л шүү дээ. Бүх юм зөгцөөл нэг тийм амар үзэл бодлын зөрчилдөө бол нэг үүсгүүгээр яг бүгүүстгэл байсан баг тэгтээ тэр чинь нэг эд нөх халуун хайр дурлал дээр ингээл яагаад ч баг л болж ин ста баг л яг л миний сонирхол байна гэж бодогдоод яг тэр гэрлэхээс өмнөх үе бол ааа одоо бол бүр там уу одоо ингээл хамт амьдрал эгэлхээр яг тэр нөх жинхэнэ үзэл бодлын ялгаа чинь жинхэнэ яг эхэлж эхэлж байгаа байхгүй. Тэр яг өмнөх бол ингээд за үдэн тус тустай байгаа данх танилцж байгаа асуудад бол эхэндээ бол тэр зүйлсүүд нэг тийм амар чухал биш байгаа л нөгөө гоё сайхан нөгөө хамттай байх мөчүүд нь гоё гэдэг юм болохоор тэр өмнөх бол юунууд бол байсан бах. А яг одоо юу гэх юм эрэгтэй эмэгтэй хүний хувьд гэх юм бол яг сая цацагч хэлсэнтэй аяг бол санал хэлж байна. А бас нөгөө өссөн орчин нөгөө гэр бүлийн хүмүүжил одоо нөгөө яг боловсролын юун дээр ч амар ялгаа байдаг юм байлээ. Манай их нэрч нөрөө төгөлдөр уурч 10 жилээс нөгөө ингээд яг төгөлдөр уурны сургалтанд явдаг. Тэгээд тэр нөгөө төгөлдөр уурч хүмүүсээр ч нөгөө нэг багаас нь одоо нэг тийм нөгөө гурил нухуулж мухуулдгуу ч юм уу те. Нэг тиймэрхүү ажлууд одоо хар бор ажлууд хийлэгдгүү. Би ч юм бол ерөөсөө багаас л нухраад өссөн болохоор ингээд ямар нэг юм одоо жишээ нэг шийдэл гаргахад бол ингээд ингчээд чихэд манай их нэр бол арай өөр байх жишээ нэ. Тэгэхээр би нөгөө гэр бүлийн одоо өссөн орчин бас амар нөлөөлдөг юм байна. Тэгээ нөгөө багаас сурсан нөгөө одоо юу гэдэг. Ялангуяа тэр хөгжмийн салбарын хувьд арай өөр мэд юм байна гэж бас анзаарсан. За, найруулагч Мөнхөөрийн хувьд ер нь та ер нь их нэртэйг үерхэж байхдаа хэр их үзэл бодлын зөрчилдөөн дунд үерхэл явжээ. Гэхдээ угаасаа юу болвол үзэл бодлын зөрчил бол угаасаа л шууд ойлгомжтой хамгийн их зөрчил одоо энэ хосуудад гарна. Ягаад гэхээр өөр орчинд өссөн, өөр одоо
гэр бүл төссөн тий. Өөр одоо магадгүй одоо танаа ихнэр зайл нутгуу гэдэг үтэр нутгийг гэдэг. Тэр нутгийн зан заншил ондоо одоо миний гэр бүлийн өссөн зан заншил ондоо тий. За тэгэл тэнцэнэ одоо ээж аав нь яаж сургасан. За найз нөхдөн ч юм уу. За одоо чинь би эрдэнтийх хитэ эрдэнтийх одоо байр байраараа тоглолтдог зуслаа явдаг ч юм уу. Ингээд шал ондоо нэг юм байна шүү дээ. За одоо манай ихнэрийн хэрэг чинь яг нэг одоо ус нэг ийм юм мөртлөө жижигхэн одоо нөгөө төдөөссөн хотод өссөн гэж амар ялгаа гардаг шүү дээ. Тэгэхээр ялгаа бол угаасаа гарна. Тэ үзэл бодол буюу одоо үзэл бодол гэдэг нь ч яг тэр нөт үзэл бодол гэдэг байгаа нь өссөн тэр нөт цаг хугацааг л хэлээд байгаа шүү. Тэр үнтэй нөгөөт учрах учрахаас өмнөх тэр одоо бүх одоо өөрийн тэр сурж мэдсэн амьдрсэн тэр нийгэмсэн тэр нийгмийг л тэр нь одоо нөгөө хүнтэйгээ нийлж а энэ бол угаасаа хамгийн том зөрчил угаасаа байдаг гарах ёстой. А тэгтээ тэрийг одоо их баг гаргах бие биентэйгээ зөгцч яаж зөвөр одоо эвлэхүү гэдэг бол хоёр хүний хоёр одоо хосын ухаан буюу одоо бие биений одоо хүндэтгэл хүндэтгэл ойлгох тэ мэдрэмжийн асуудал гэж ойлгодог байхгүй. Түүнээс энэ бол одоо хүмүүс ярьдэн шүү дээ. За гэр бүл болно гэл одоо нэг хурим найр ингээл хөтлөөл хурим найр болж байгаа тий. За хоёр өөр эцэг ихээс ингээд яасан тий. Одоо таир нэг ихийх боллоо шүүгээд хурим хийж баталдаг тий. Нэг ихийн одоо сүүгээр ингээд амтлагдлаа. Нэг ээж аавта нэг эцэг ихтэй боллоо шүү гэж ингэж нийлүүлж бас ингэж нэг хурмын бас нэг агуулга нэг гэж явж байна. Тэгэхээр та нар одоо бол ингэж нэг олон би тийм биш танаа ээж аав манаа ээж аав гэж тийм биш гэдэг тий. Нэг ийм хүн боллоо шүү, нэг цул боллоо шүү, ээж аа хот ургуудны ийм хамаатан садан боллоо шүү. Тэгээ хөрмийн бас нөт манай энэ ёсл уламжлал бас ингэ судлаад үзэнгүүт бас их том ийм философийн цаанаа бас явж идэв юм шүү. Тэгээ одоо хот ураг манай одоо хадам ах гэж шүү дээ. Уул ах л гэж шүү дээ. Манай хадам ихч зүгээр хадам гэдэг үг нь л болохоор нөт эхнэрийн маань ихчлэхээс ихч гэж байгаа. Тэгэхээр ингээд ийм нийлүүлээд ингээд монголчууд ингээд нөт тэр гэр бүлийг бол угаас үзэл бодол нь ингээд нөө зөрчил нь их байх учраас ингээд нийлүүлд юм байна л та санаасаа тий. Тэр үзэл бодлын зөрчил бол угаас их байна. За тэр чинь бол одоо ингээд одоо яг бид нар нөт кинон дээрс ингээд задлажсэн шүү дээ тий. Нөө одоо ингээд шашин шүтлэг нэг нь одоо христ шүтчих нөгөөтг нь одоо буддаа шүтээд. А тэгвэл ер нь бол ийм шашны үе бол яг манай монгол улс өөр ийм арчилсан болохоор нэг тэрэн дээр нэг зөрчилтөд байдгүй юм шиг л. А гол юм болохоор хамгийн жижиг юм болохоор ерөөс ахуй дээр л ер нь на залуучууд хосууд маань хэрлдэг те. Үш над юма ихгүй ч те чи. Гүя би гэрте байгаа юм чинь ихгүй гүйсэн чи яадын гэдэг чинь үү те. Тэгээ жижигхэн юмнаас ингээл улбаалаад ингээл тэр нь ингээд нөгөө баян 20 хэдэн жил одоо би 28 таатай хүмүүстээ суусан 28 жил одоо тэр нөгөө дадсан нэг юм хөвшил байгаа шүү дээ. Дадал те. Тэр дадлаа л нөгөө хүмүүдээ ингээд нөгөө тулах гад байдаг. Тэр нь л зөрчил болоод байдаг те. Яг тэр явандаа бол ингээд ойлголцоод ингээд гайг болчтой. Тэгэхээр бие биенийгээ ер нь бол айгүй том эхлээд нөгөө гэр бүл болно гэдэг бол хамгийн том хүндэтгэл нь байж дараачийн юмнууд нь ингээд нөгөө зөөлрөөд алга сариндын болов гэж ойлгодог шүү дээ. За тэгэхээр түрүүн нь бол манай цацаа бас нэг айгүй гоё хувтгууны хэлж шүү дээ тий. За үзэл бодлын тэр зөрчилдөөний суур бол анханасаа л нөгөө ир юм. Имхтэй гармон, ихтэй гармон гэ тий. Юу н тэр талыг судалч одоо тэр тал дээр хүмүүс зөвлөгөө өгдөг хүний хувьд юу н яг энэ чиглэлээр одоо эрэгтэй эмэгтэй тэр дундаа залуучууд төрхөө яг ямар сэдв дээрээс олж зөрчилдөөн үүсээд юм яг юугаа илүү сайн мэдж авал энэ зөрчилдөөн багасх уу энэ дээр нэг зөвлөвч одоо яг бодит амьдрал дээр гэх юм бол за одоо жишээлэл одоо эмэгтэй хүн чинь яг төрөлхийн эрэгтэй хүнээ ботход окситоцин гэдэг даавар илүү өндөр ялгарч идэг. Тэр нь өөрөө эмэгтэй хүнийг одоо хүн үүснээс ахуулаад одоо хүртэл хугацаанд яг эмэгтэй хүний үндсэн үүрэг нь юу байдг вэ гэхээр үр хөвгтөө өсгөж хүмүүжүүлэх тээх байглаасаа нэгсэн доо ойр ашныхаа хүмүүсийг хасарч хамгаалах өсгөх юм үндсэн хэрэгцээ үүрэг байгаа байхгүй. Тэгэхээр тэрнтэй цохилдоод ингээд эр хүүстэй харьцуулах харьцангуйгаар окситоцин даавар нь өндөр төрч байгаа. Тэгэхээр яг энэсээ шалтгаалаад нөгөө эмэгтэй хүний хувьд одоо үндсэн чухал хэрэгцээнд болохоор эрэгтэйгээсээ юу үстэх гэхээр дандаа ойр татна байдал боёо хайр халамж анхаарал хүсдэг. А тэгээд дараа нь секс орж ирдэг. А эрэгтэй хүний хувьд болохоор төрөлхийн эмэгтэй хүнийг бодоход тестостерон боёо эр даавар өндөр учраас эр даавар гэдэг чинь өөрөө одоо сэрлийн сексийн сэрлийн
даавал гэсэн үг л дээ. Тэгэхээр нөгөө энээс шилталаад нөгөө эрэгтэй хүмүүс маань эмэгтэй хүнийг ботход илүү тийм дайчин зоригтой гэрээсээ гараад хоол унд олох те оо эхнэр гэр бүлээ хамгаалах ч гэдэм үү амьдралынх нь тэр үндсэн юм нь энэ даавар өөрөө зайшгүй шаардлагатай учраас эмэгтэй хүнийг бодоход арай илүү ялгарч байна. Тэгэхээр ингээ яг үндсэн дааврууд нь өөр өөр ингээ ялгарч байгаа учраас хэрэгцээ шаардлага хүсэж байгаа юм нь өөр болчихж байгаа хэрэг. Тэгэхээр одоо жишээлбэл манай нөхөр жишээлбэл эрэгтэй хүүс учраас тэр хүн оксидцийн төрөлхийн өндөр ялгардаг учраас би болохоор эмэгтэй хүүс учраас оксидцийн өндөр ялгардаг учраас нөгөө хүнээс ч өдөр бүр байнгын хайр халамж анхаарлыг хүсэдэг. А гэтэл нөгөө хүн ч оксидцийн төрөлхийн өндөр биш учраас өөрөө санаачлагаараа өдөр болгон анхаарал халамж өөрөө тавьчихдаг. Өөрийн мэдлгүй нөгөөхөө мартчихна. Анзаарахгүй өнгөрчих гэсэн. А тэрийг нь эмэгтэй хүүс маань ойлгохтой яах вэ гэхээр манай нөхөр халамжгүй, манай нөхөр төмс хөлдөө романтик биш. Гэхдээ ингээ эн чи одоо нэг хасуудын яг эд үерхлийнхаа үед явж байгаа нэг романс нэг 1.5-аас нэг 2 жил дуусаал нэг романсын үеийн дуусах гэж байна. Тэгээд хугацаатай шүү дээ. Тэгээд хүн болонд байдаг те. Тийм. Хасуудын нэг хугацаа байгаа шүү дээ. Тэгээд хугацаа дууслаа тэрнээс хойш хуу юу ороод ирэхээр нөгөө төмөс над таламжгүй хайр халамжгүй. Яа тэгэхээр яг тэр хугацаанд чинь нөгөө эрэгтэй хүнд чинь бас тодорхой хэмжээний нөгөө оксидцингээ даавар нь харьцангуйгаар бусад үее ботход өндөр ялгарч идэг учраас нөгөө эмэгтэйдээ илүү хайр халамж анхаарал тавьж байгаа байхгүй. За ингээ харилцааны хэвийн ингээ шатруу гаруй гэхээр угаасаа нөгөө даавар наяндаа бүр цаанаа ерөөсө бүх юм дааврын цоцолгондоор явагдаж идэг гэдгийг одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс аль аль нь ойлгочмор байхгүй. Тийм. Тэгхийн бол харилцаад айгүй амар болчихно. А нэгдүгürt хоёрдугарт ингээ дааврын нөлөөнөөс ахуулаад дараагийн шатруу юу орж ирэх вэхээр эн чи өөрөө тухайн хүн хүүсийн итгэл үнэмшил гэдэгтэй шууд холбогдчихж байгаа. Одоо жишээлбэл эрэгтэй хүүс одоо мөөгийн жишээлбэл эрэгтэй хүүс учраас өөрийнх нь үед ихтгэл үнэмшил илүү зоригтой байх, дайчин байх, илүү мөнгө олох, ажил хэрэгний энэ хүнээр илүү чухал юм. А гэтэл эмэгтэй хүний хувьд болохоор нөгөө оксидцийн даавар өндөр учраас үр хөвгтөө нэгдүгээрт тавих. А ажил бол дараагийн шатнд гэр орон илүү цэвэр цэмцгэрэх. Яа тэр нь үр хөвгтөө өсөж байгаа учраас орчин цэвэр ах хэвээр шүү дээ. А тэгтэл энэ хүний хувьд гэр орон цэвэрхэн байх, үр хөвгт хамгийн чухал байх, үр хөвгтөө өдрө олон анхаарал тавих энэ хүний хувьд бол чухал биш болчихж байгаа. Цаанаас нөгөө даавар нь ингээд цогцоолаад шүү бүх юм. Тэнгүүд энэ хоёрын хооронд нөгөө ихтгэл үнэмшлийн зүрх чи ахиа гараад ирж байгаа байхгүй. Энэ болохоор ажил хамгийн чухал. Амралтын өдрөгөө ажилласан чи яадаг юм. Илүү их орлого олон ч гэдэм ингээд явчна. Гэтэл нөгөө эмэгтэй нь чи гэрте анхаарал тавьсангүй, асуул чи яасангүй ч гэдэм ингээд хооронд зөрчилдөн. Энд чэнээс дахиад нөгөө үзэл бодлын зөрчилдөн. Аха. Гих мэтд ингээд. Тэгээ эн чин нөгөө гэр бүл хүүхдтэй болохоос өмнөх одоо тэр хосын харилцаан дээр яг эд халан үерхчих хосын харилцаан дээр төлхөө яг энэ дааврын чиглэлтэй үжил бодлын ямар зөрчилдөө илүү их гараад байна. Одоо яг саний ярьсан чинь гэр бүлтэй гэр бүлгүй ялгаагүй адилхан гарна л да. Одоо шийдэл юм чинь явандаа сүултээ секс рүүгээч орж ирнэ. Эрэгтэй нь өдр болгон одоо ингээл ялгаагүй найслал явж гэнэ гэдэг чинь бэлгийн харилцаанд ороод явна тийм үү. Тэгэхэд эрэгтэй нь өдр болгон бэлгийн харилцаанд орох хүсгэд эмэгтэй нь байж гаад нэг удаа дур услан төрхөөрөө ч гэдэм юм те гих мишлингээр тэнгуут нөх химлэн таарах байж чит нэг нь өдөр болгон үсэт иддик нөөтхөнд 7 хоногт нэг юм уу 2 ахтал хангалттай эсвэл зарим нь бүр 14 хоногт нэг ахтал хангалттай ч гэдэм юм те ингээд нөх хүүсийн ялгаа чи өөрөө секс харьцаанд хүртэл нөлөөлчихөж байгаа байхгүй те энэс чи өөрөө ингээ ялгаатай байдал нь өөрөө зөрчил үүсгээд байгаа юм шиг боловчиг эсэргээрээ ингээ харах юм бол зөрчил байх ёстой зөрчил угаасаа байгалийн зам ёсны зүйл зөрчил ээжид тэнцээ хөгжил явагдана боломж тэнцээ бүрдэн тэгэхээр тэрний нөгөө хэмжээгийн тааруулах нь чухал. Илүүдүүлэхгүй дутуу дуусахгүй яг хэмжээгийн тааруулах нь чухал байхгүй. Би эр хүүсгээд давраад ээж болохгүй. А би ийм хүүсгээд бас давраад ээж болохгүй. Тэр зүгээр аль альныхаа ялгаатай байдлыг нь суралцаж таньж мэдэх. Дасан зогц. Дасан зогцох. Хүлэн зөвшөөрөх гэдэг юм жил одоо энэ дээр яригдах гэдэг байхгүй. Тэгэд одоо ихэн цацаа бол аюу гай тийм бүр язгуураас нь ярьж байна. Тийм, шинжлэх ухааных нь юм эсвэл бүр эмэгтэй хүн, тэгээ эмэгтэй хүний философи, тэгээд эрэгтэй хүний тэр бие анатомийн байдлаас нь ингээд ярингууд. Одоо ингээд сайн зүгүр жишээ ярингууд ч нь эмэгтэй хүмүүс бол одоо эрэгтэй хүмүүс бол ер нь байнга секс ер нь бас бодогддог шүү дээ. Гэвч эмэгтэй хүн ч эрэгтэй хүн ч юм бол одоо нэг сарын тэмдэг гэж байна, тэ. Дахиад жирэмсэн боллоо. 9 сар. Тэгээ 9 сар одоо хүүхэдтэй чинь за хөхүүлж ийн төрүүлсний дараах гэл тэнгуч энэ нот баян янз бүрийн германууд бас өөрсдөдөө шээ доош даавар дээш доош гэж тийм яг иймэрхүү химнэлэр дээш доош энийг л аягүй сайн ойлгох хэвээр байна. Энийг одоо тэнгуут л одоо яг нөө бид нар бас нэг энэ дээр тэнгуут л ерөөсөө нэг л юм байгаа даа байхгүй. За тэнгуут л ерөөсөө боловсрал те
Одоо би физиологийн боловсролтыг хүм сайн ойлгох хэрэгтэй байхгүй юу? Эмэгтэй одоо эрэгтэй хүн болох юм бол эмэгтэй хүний би физиологи ямар юм гэдэг нь бас сайн судлах хэрэгтэй. А дахиад эрэгтэй эмэгтэй хүмүүс маань эрэгтэй хүн ямар би физиологитой юм те. Тэгэхээр одоо ганцхан секс коуч ч юм уу эсвэл антом судлаач ч юм уу те эмчлэр ч юм уу албагүй те. Энэ гэр бүл болж байгаа хос энэ нийгэм энэ амьдарч байгаа үерхэжл байгаа бол тэгэл сексийн боловсрол те. Бүгдийг ингэ судалчвал бас а нэрэ эн чин нэрэ эрэгтэй штэ. За чи жоохон төвч. Ийм гармо ялгарч байгаа штэ. Ялгарч байгаа тий. Чи жоохон төвчтгөө гууч ин. Аа гэдэг чи гинөө тий. Ингээд яачвал ингээд харьцуул нөгөө хүн чинь бас. Окей би чаан мэдэж байна. Чи секс хийх гэдэг штэ. Аа тий жоохон байж ий гэл ингээд хэлчих болох байхгүй. Тэххгүйгээр мэдхгүй энэ ямар амар бүдүүлэг юм бэ? Ямар ороо норцсон бухшиг юм бэ? Донтон юм бэ? Гаж донтон тэр гэл тий. Хүмүүс тэгдэж штэ. Тий тийм биш. Одоо эмхтэйгээ болохоор тий. Йоо энэ штэ яг ингээд бүр дургу болцсон юм байна. Санаачлахгүй энэ ёо ёо боли боли аа тий тэргээд өгдөг бас тэгээ цаана учир байна тий би бол эрэгтэй хүний нөө дааврын өөрчлөлтөнд ордог өстө бодож байгаа хэрэг эмэгтэй хүмүүс ийлээ нөө дааврын өөрчлөлт юм тий гармоны өөрчлөлт ордог эмэгтэй хүмүүс яг байдаг гэхдээ нэгж аамир гэж хэлбэлдэж өөрчлөлт эмэгтэй хүмүүс их орохгүй шүү дээ гайв шүү дээ сая үлдэхдээ ингээд одоо юу нь бол өөрчлөлтүүд байдаг гэж сайддаг шүү дээ эмэгтэй хүний өөрчлөлт одоо үгдээ нөө хайртай дуртай болох үед ингээд нөө халуулаа тий дараа нэгэнгүүдийн зүгээр юм нөө хөлдө төмслөгөө олчдаг ч юм уу те анхны сэтгэлээ тэр дааврын өөрчлөлт өөрө хэр хосуудад ер нь тэр үргэж байгаа хосуудад ер нь зөрчилдөөнийг үүсэхгүй бай. Дааврын өөрчлөлтөөс гарах проблемууд нь юу? Проблем гэдэг чинь тэр хоёрын хооронд зөрчилдөө үүсэх гэдэг шүү дээ. Тэр проблем. Дааврын өөрчлөлт өөрө тухайн хүний зан характер шууд нөлөөлж байгаа хэрэг. Одоо жишээлбэл одоо би одоо өөрө гихт чинь эмхтэй хүүс мөртлөө эмхтэй хүүсн дотроо эрд даавар өндөртэй эмхтэй эмхтэйд орох байхгүй. Одоо жишээл дуу хоолой жоохон бүдүүн дүүч гэдэг юм уу? Ус ноос ихтэй булчин шүрмслэг амархан таргалдгүй ч гэдэм дэ спортлог ч гэдэм үү эн чин өөрөө миний зан характер шууд нөлөөлсөн би өөрөө илүү шудраг зарчимч дайчин аюу ажил хэрэгч ч гэдэм үү яг нөгөө эр хүнд байдаг тэр шин чанар чи надад төлхөө а эмэгтэй хүний эмэгтэй чөдлөхөр эмэгтэйлэг эмэгтэй хүн байх юм бол одоо жишээлбэл юу гэдэг арьсны хүртэл толгоор тийм байх жишээл гих мишлэнгэр тэгэхэр чи эн чин өөрөө тухайн хүний би физиологи гаднаас харагдах байдал нөлөөлөхөс гадна ахиад зан характер шууд нөлөөлж байгаа юм эргээд зан характерт нөлөөлнө гэдэг чинь тэр чинь тухайн хүний шийдвэрт шууд нөлөөлнө гэсэн үг шүү дээ. Юу бодоход нөлөөлнө гэсэн юм аахгүй. Эргэжтэй хүнд бас нэг тийм эмгтэл хүмүүс үүд чи тээ. Тэр чинь эмгтэй даавар жоох их гэсэн үг. Тийм, төрөлхийн одоо эмгтэй даавар өндөр тэгээд тархины ажиллагаа бас эмгтэлгээр ажилдаг гэсэн үг. Эр хүүс мөртлөө эмгтэлгээр ажилдаг гэсэн ондоо аахгүй. Тэгээд энд бас нэг юм юу байгаа. Аа эр эм хүүсийн ялгаанаас гадна ахиад тухайн хувь хүний биеийн онцлог гэж байна. Ахиад сэтгэл зүй болоод биеийн онцлог, сэтгэл зүйн онцлог гэсэн үг л дээ төрөлхийн. Одоо жишээлбэл тэр ингээд тестээр ингээд хийгээд өөрийгөө оншилчих болно. Дөрвөн төрлийн ингээд хүн байна. А нэг нь болохоор жишээлбэл юмыг шинээр бүтээдэг төрлийн хүн. А хоёр дахь нь болохоор бусдад нөлөөлдөг хүн. А гурав дахь нь болохоор бусдыг аюулгүй халамжилдаг. А дөрөв дэх нь болохоор юмыг маш сайн нэгт нямбай төвс гүйцэтгэдэг гэдэг энэ дөрвөн төрлийн хүн байна. Тэгээ аль нь ч сайн, аль нь ч муу гэх боломжгүй яг тэр бүгд ялгаатай очирч тэр хинч боломжгүй а тухайн одоо зан характер нь шилэлэл тэр бүтээгч байлаа гэж бодоход тэрний давуу тал сул тал гэж байгаа байхгүй шилэлэл би бол өөрөө тийм бүтээг шин чанартай юм хтэ а юмыг дандаа байнгын шинийг санаачлаа энэ яах вэ их үгэл ээждэг а гэтэл энэ нөгөө давуу тал сул тал гэж байгаа байхгүй тэгэхээр одоо шилэлэл өөрөө ихлэ мэдхин чухал а хажууд байгаа эрэгтэй үнэ яг төрөлхийн ямар зан характертай байна гэдгийг ойлгочих юм бол хүлэн зөвшөөрөхөд амархан болчтой байхгүй. Жишээлбэл манаа нөхөрөө шүү дээ тий, өөрөө бусдыг ингээ халамжлах тийм кэр, бусдыг аягүй сайн кэрлэх тийм эрхтэн. А гэтэл тэр надад заримдаа таалагддгүй. Хитрхи өөрийгөө хоош нь тавиад өөрийнхөө цагийг бусдад хитрхиих зарцуулдаг. А хүмүүст үгүй гэж хэлж чаддгүй. Өөрийнхөө одоо ийд хөрөнгө болоод цагийн хувьд дандаа нөгөө хүмүүст нэгсэн заримдаа идүүлдэг гэж ярьдаг шүү дээ тий. Ашиглуулдаг ч гэдэг юм. Тэгэнгүүт заримдаа би дургуутсан. А тэрнээс болоод битэрийн зөрчил үүсдэг байхгүй юу? Үзэл бодлын зөрчил тэн дээр үүснэ. А тэгвэл нөгөө зан характерын ялгаагаа ойлгоцноос хойш энэ хүн чинь альбаар ингээг юм байна. Бүр нэг миний янзыг үзэж ингээг юм байглаасаа тэр нь өөрө ундраад идэв юм байна. А тэр яг ундраад байгаа зан характерын харин гоё услаад дэмжиэд өөх юм бол тэр чинь илүү өөрт нь гоё энерг болоод илүү гоё ажиллах бүтэмжтэй гоё болох юм. Зөв талаас нь өөртөө тааруулж. Тийм, зөв талаас нь өөртөө тааруулж. Гол нь тэрийг услахгүй бол нөгөө эмгтэн хүмүүс маань хамгийн гол нь тэрийг нь засгаж оролдоод байдаг байхгүй юу? Алг болох гээд, бүр байх болох гээд тий. Тэгэ тусмаа хоорондоо зөрчилдөн. Тэр чинь өөрөө цаанасаа ундраад байгаа юм хүн байхгүй болгоно гэхэр чинь тэр чинь шууд
хоорондоо зөрчил үүсэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ нөгөө зан характер ялгаа. Нөгөө аяга угаадаг юм бол угаалах гэдэг нэгт чинь юу үсттэй. А тэр чинь ондоо асуудал. Тийм тэр чинь өөр асуудал. Тэр чинь өөр асуудал хайхгүй юу? Хүмүүс чинь нөгөө ерхэр үсэл нөгөө яач байгатаасаа л хувцас эргэдэг нь чи эмхээ гэдэг. Чи нөгөө засах гэ нэмэргүй гэдэг. Тэр чинь бол арай жоохон ондоо асуудал. Бас нэг юм ялгаа байна. А наач мал айгүй гоё зөвлөгөө. Тэгэхээр бид нар одоо нөө шууд одоо цацагийн хилдгэр бол инх гээд байна шүү дээ. Бид нар бол ингээд шууд хамт амьдраал за одоо хоёлоо тэр уулын оргил дээр гарна гэдээ ингэж явах биш. Эхлээд тэр уулын оргил дээр гарахаас өмнө энэ хүнээ сайн судлаад а энэ хүн маань шууд их дэшээ шууд гарч чадхаар хүн байна. Эсвэл бол дайлж гарахаар хүн байна. Эсвэл зам амрах шаардлагатай хүн байна. Эсвэл бол зам засчиж дараад нь явах хөстө хүн байна гэдэг ч гэв нүү те. Тэр хүнээ судалчвал уулын оргил бол их ойрхон байна л гэсэн. Гоё тийм философи бүл. Одоо нэр яг манайхан бол нөт бие биенээ судлахгүйгээр тэр нөгөөхөө юу яахгүйгээр ирнэ гэл шууд хү ха гэл ингээл бас ингээд суучих гэдэг. Тэ би бол хү ха шүү дээ ирнэ. Тэр тест нь болохоор үнгүү байж идэв шүү дээ. Genus test гэдэг одоо интернет дээр байгаа англи хэл дээр. Тэгэл үнгүү хэдэн минутын дотор хийгээ гаргаад ирнэ. Даагүр нэг юуг нь гаргаж ил тээ. Тийм Genus test. Анхнаас одоо ингээд шууд нөө өөрөө бас нэг зан характер байгаа шүү дээ. Тэр хүн тэр нөр эмэгтэй хүмүүсийн хүмүүсийн асуудал чи ямар хөө эмэгтэй сонирхдаг вэ? Эсвэл ямар төрлийн эрэгтэй хүн сонирхдаг вэ? Тэрээс өөрөө олоод мэдчих хэрэгтэй юм шиг байна тийм. За одоо би нэг ийм одоо ингэдэг ийм иршүүд нэг тийм нахаал эмэгтэй дургуу гэж өөрөө боддог бол одоо тэрнийгээ ингээд ийм хүн санал байгаа ингээд анханасаа мэдээд тэгээ тэр хүнийгээ анханасаа ингээд танилцахтаа за угаасаа энэ хүн ийм юм чинь гэдгээ одоо тааш тохирсгөл ирээдүйд хамт амьдрах юугаа гэдэг наан нь өөрөө мэдчихэд дараагийн нь одоо асуудал үүсдэг ингээд нөө цензуур тавьчих юм уу ийм их асуудлууд бас наан нь өөрөө олчихвол илүү амрал юм байна гэж сайн бол ойлгочих. За өнөөдрийн энэ удаагийн подкаст болвол гэр бүл яг одоо ингээд хорин батлахаас өмнө яг эд халуухан үерхэж байгаа ч гэдэг юм уу тэр залуучуудад мэдээж үерхэж явах хугацаанд үжил бодлын жижиг гинж том ч зөрчилдөөн гаргана. А гэхдээ тэрийг яаж даван туулах вэ? Тэрийг яаж ойлгох вэ? Талаар ерөөхдөө бид нар тип бүгд ярьж байгаа шүү гэдэг юмсаа ойлгоорой. Тий. Тэр бол цацагийн хэлдгээр бол ингээд анхны эр эм эмхтэй эрэхтэй гэдэг талаасаа бид нар өөрсдийнх нь гармоныхан тэр ялгарлыг мэдээд авчих юм болвол тэ энэ өөрөө үжил бодлын зөрчилдөөн багасх юм байна гэдэг юм типиг бол өгч ий тэ. А манай хиний регигийн хувьд бол өөрийгөө ихлэ мэдээд авчих юм бол тэ. За би яг ямар эмхтэй дуртай би ямар эрэхтэй дуртай гэдгээ мэдээд авчих юм бол бас эргээгээ тэр үжил бодлын үргэж явах явцад үжил бодлын зөрчилдөөн маш бага гарна. А мөөгийн хувьд бол тэ тэр ёс заншил ямар орчинд аль нутагт өссөн тэ тэр нутгийнх нь одоо ёс заншилны ийм хүн за эднийх чи ийм гаралтай юм чи мэдээж ийм яг нэг талаараа бол тэ ерөөсөд би биенээ сайн судлах гоо яг тийм тэ судалж ийж тэ одоо яг ерөнхий одоо шууд нутг антомор нь бол манай зацаа хэллээ шүү дээ тэ зан характераар нь одоо бас өөрийгөө ч судлах нь байна өрөөлөгч судлах нь байна тэгээд ер нь би биенийгээ маш сайн судалж ийж тэр холын замд л хантай явна шүү дээ тэ удаан явна шүү дээ тэгхгүйгээр ингээл заастай хойл цэцэг гүнлөө гарандаа гэл амар эмоцтой гараал дунд нь голж гатлахгүй дундаа хэвээр хэрэлдэд тэгээд живэд алга болвол яа нэ яа амар үгүй юу шүү гэлээ нүүн одоогийн залууч нь хайртай хайртай гэсээр гас салчих юм дээр юм ус чинь новшмын новшин гэсээр гал насаараа амьдэрчих чихтэй одоо нөгөөх яг хуучны хүмүүс чинь тэгээд бас тийм ээж аавууд нь бас ингэ сонгодог байсан шүү дээ тэ очоод бэр гууж ин мууж ин гэдэг байж тээ тэр мэр чинь айлаа судлаад бүгдийг ингэ судалчих байгаа хөөхгүй генийн түвшний асуудал генийн үү тээ эднийх ийм удамтай тээ за ийм гэдэг тийм учраас тэр хүүхдүүдэн гэсэн ингээд нийлүүлэхэд зөвчөд амьдчихэд байгаа хөөхгүй тэгэхээр яаж юм хэр тэр айлаа сайн судалсан хүүгээ мэдээж мэдж байгаа шүү дээ одоо чи бол одоо дагныг бол хамгийн сайн мэдж байгаа шүү дээ за энэ ингүүл ингэн за манай дагнад яг ийм л эрх хүн тохирохгүй бол ийм хүн байх юм аа гэхдээ алуулна да гэдэг ч юм уу те мэдж байгаа юм чи тохирохгүй гэж мэдж байгаа юм чи эцэг эхчүүд бас тийм ухаан байна тэгэхээр эцэг эхчүүд бас одоо бас яг зарим юмыг бол одоо бол ингээд шууд хүүхдийн дураар нь бас тавиад байгаа те гэхдээ яг та хоёр талтай л да тэгэл одоо юм болгон дээр нь бас ээж аавууд нь ороод байвал бас утгахгүй л байх л да гэхдээ ер нь ээж хүн нэг тийм зүн сонь байдаг юм шүү те ер нь бол яг
Тэ байлгүй яах вэ байлгүй. Одоо ингээ өөр ойр тань орчин юмс ер нь болно болохгүй гэдэг болохгүйнүүд нь тэгэл болгон гэсэн үг тэгэл нэрэл болдгоо чинь. Маань найз бол ингээ гэртээ нэг багж 10 дохин авчирсан гэж байгаа юм. Тэгээд ээж автагаа танилцуулаа. Тэ. За, хурмаа хийгээсэн үг. Гүй тэ тайтай. Ингээ танилцуулаа. Тэгэл тэгжээс тэр дундаас нь л одоо ээж нь бас ээж аав хоёр нь гээд шууд ингэсэн гэж байгаа юм. За, энэ танаа яг юу юм бэ наа? Миний хүүгийн одоо хань болох юм бэ? Тэ ээж аавдаа харуулнад чинь бас хэцүү байгаа юм. Тэр чинь ихэд үерхэд за за хоёлоо суучигээд жирэмсэн болоод ороод ирвэл хэцүү байхгүй тий. Тэгэхгүй ээж аавдаа танилцуулаад тэгээд тэр бас өөрөө бас хашир. Тэгээд хар ухаанаар ботсон ч гэсэндээ дууралцсан байгаа үн чинь нөгөө хүнийхээ сул дутагдталтай талын нь оолж харахгүй тий. Яг юу сохорчд. Тэр бодлын ялгаагаа ойлгох чадвар. Тэг ээж аав нь бүтнээр нь харж гэсэн нөгөө нь. Йоо яг үнэн тий. Өөрөөс нь илүү мэдж байгаа шүү дээ тий. Тэгэл за яг минийхүү үерх үерх наачин ч гэдэг яг за үерхчээ л гээл. Тэгэл төд бодлого л ай юу салт юм шиг байна. Тэр нээж аваасаа зөрөөд яхаар нэг ер нь бол амж доолдгүй л юм бэ. Тэгэхээр ер нь бол яг одоо яг ээж аваараа ингээд танилж мэдүүлгээд байгаа биш. Одоо энэ цаг үед бол одооны манай энэ дүүнер бол айгүй бас хэрсүү болсон байгаа шүү дээ. Одоо би физиологоо гэсэн эрэгтэй хүн тэгдэм байх, эмэгтэй хүн ийм байд юм байна, ийм даавар нь илүү байд юм байна. За тэгэхээр бид нар бие биенийгээ айгүй сайн судлах хэрэгтэй юм байна. За ди ялангуяа одоо хамт амьдрах чинь бол маш сайн судлах хэрэгтэй юм байна. За гэр бүл болох чинь бол бүр илүү сайн судлах хэрэгтэй юм байна. Тэ? За хүүхдтэй болох чинь бол бүр гачин илүү их судлаад тэ бүр ч илүү бүрийн илүү судлаад ингээд явж иж хүүхдтэй болоод гэр бүлтэй болоод тэгээд цаашаа явах юм байна гэдгийг л манай залуучууд маань айгүй сайн ойлгоорой. Бодоосоо. Бодоосоо. Хамт амьдраж үзээсэй л гэж боддөө. Ер нь бол яг гэр бүл зохиохоос өмнө ер нь тийм ингээм хамтдаа ядарч нэг жил тий байгаад хүүхдтэй болохоос өмнө. Тийм хүүхдтэй болохоос өмнө. Тэгээд яг тэр чинь яг хамт яг нэг гэрт байгаад л ирэхэд яг нүү чинь тэр үзэл бодлын ялгаа яг нөө одоо яг яаж өссөн олчны тийм шүү дээ. Одоо ингээл гадны хүнтэй суудсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгэл болоо л идвэст. Хар одоо Европ, Америк, Япон тий. Тэгээ тэд нар чинь ингэ болоо л энэ. Тэгтээ тэд нар чинь бол яг тиймэрхүү хүмүүс бол энэ монголчгийн аюу хурдан суух гээд байгаа байхгүй. Ийм 5, 6 жил, 7, 8 жил амьдарчаа дараад нь хүүхдтэй болж ин ч гинүү тий. Тэгэхээр би бол энийг бол бас гадны хантаа суухтай их нэмбо яад юм шиг байна тий. Ашир хэрсэн үү? Хэрсэн үзэнтэй тий. Эн дээр бас нэг би аав ээжүүдэд зориулж бас хэлмээр санагддаг юм ба. Тэр хүүхдтэй тий тэр залууг судлах, тэр бүсгүйг судлах, тэр хугацааг нь олгооч, орон зайг нь олгооч. Бити насаар нь шахаж хүүе чи оройтлоо гэд ингээд тий шахаад ингээд бас ингээд тэр хүнийг судлах, тэр хүнийг одоо анзаарч харах ч гэдэм юм уу хамт амьдарч үзэл бодлоо тааруулах энэ хүн яг тохирох хүн байна гэдгээ мэдэж авах тэр хугацааг нь битий ингэж багасгаад байгаа чи ийм аягүй ажиглагдаад байгаа хөөе. Яг заримдаа нөө оройтчихвол зарим нь гол алччих гад бас хэцүү л. Тэр оройтн гэдэг ухагтхууныг яг ямар талаас нь хараад байна вэ гэдэг юм те. Тийм ээ тийм. Энд чинь үжил бодлын хувьд ч юм тэр хүн өөрө бэлэн болоог байхад хүүе би физиологч нь оройтлоо гэдээ ингэж байвал тэр нь алин чухал бэ? Үжил бод чухал уу би физиологу те? Нэг тэрийг аягүй сайн бодмор санагдсан. За одоо энэ асуултыг таагруус асуухасаа гадна сонсож байгаа усуудаас би бас асуумаар. Та бүхэн бас комент хэлбэрээр энэ асуултанд өөрийнхөө үзэл бодлыг хариулаасаа тий. Одоо яг өнөөдөр үерхэж байгаа залуучууд дунд үерхэж байгаа энэ одоо залуучууд дунд үзэл бодлын зөрчилдөө яг юун дээр гараад байна уу? Шашин шүтлгээс болж үзэл бодлын зөрчилдөө их гараад байна уу? Боловсролын төвшнгөөс болж үргэж байгаа хоёрт үзэл бодлын зөрчилтөө гараад байна уу? Эсвэл гэр бүлийн хүмүүжлээс болж үзэл бодлын юу илүү их гараад байна уу? Энийг таа нар маань одоо мэдээж л одоо энэ нийгэм донд одоо ингээд хутгалдаж явж байгаа усуудын хувьд та нар юу гэж харж байна? За, хинес хэлэх үү? За, танаас. За, мөгийн энэ хэрсүү хариултна. Манай одоо том хүүхэд 11 12 төл хүүхдтэй байна шүү дээ. Тэгэл доошоо тэгээд ийм байгаа. Тэг тэр орчноор л байт юм байна. А ерөнхийдөө бол яг миний бодол бол ийм байгаа болоо гэж бодож байна. За. Одоо нэг ийм санхүү. Аа. За. Энэ бол эдийн засгтэр бол манайх бол бүр эрс тэрс болсон шүү дээ. Нэг нь бүр одоо айхтар мөнгөтэй болоод зарим нь мөнгөгүй болоод дунд чинь болохоор ингээл амьдрах гал зүтгээл те. Яг ийм гурван ийм нийгмийн давхарх донд бол энэ үерхэлний хөрөл дээр бол амар их гарч байгаа болов уу гэж бодож байна. Яг юм санхүүгийн байдлаас хос хойст үзэл бодлын зөрчилдөө их гараад байгаа юм болов уу гэж чи харагдав. Би бол залуучууд их гарч байгаа гэж бодож байна. Одоо жишээ нь бол
нэгнийгээ одоо гадуурх чинь ч гинүү тэ. Аа тэрнгүүтээ зарим нэгнийгээ одоо бүр ингээ гадуурх чинь дээрэс нь одоо ингээд нөгөө тэр хүрээл хүрээллээрээ тэ тэр ингээд нөгөө гой ингээ байх гэхээр нөгөө санхүү мөнгө нь байхгүй ч гинүү. Тийм нь илүү байгаа бүр болцсон болоо гэж би бол хараад байна. Хос хоёрын хувьд бас энэ яаж илэрч гараад байна санхүүгийн. Энэ дэр л одоо байгаа. Одоо тэгэл зарим мөнгөтэй хүнтэй суулгахгүй мөнгөгүй хүнтэй суулгахгүй гэдэг ч юм уу те. За эдний хүүхдтэй суува. Энэ одоо ямар ч тийм мөнгө төрөг байхгүй гэдэг ч юм уу те. Тэр чинь бол одоо яг тэр нөт хос хоёрын бол амар их том зөрчил шүү дээ. Яа тэр чинь одоо хүүхдүүд гэр бүл одоо ингээл оо янаад мөнгөтэй мөнгөгүй хүмүүстэй суулгахгүй энэ тэр мэр гээл. Иймэрхүү юм одоо энэ нийгэмд их гарч байгаа болол гэж бодоод байна л та. Миний хувьд бол одоо яг сая асуулт нар яг ингээ миний ингээ орчин тойрны найздаа харахад яг жишээ болгон дээр л яг нэг нэг байгаад байгаа байхгүй. Одоо чи энэ тэр шашных дээр гэхэд манай нэг найз одоо нөө ихнэр нөө бөө ээжтэй байсан гэд. Тэр нөө тэт яг ээж нь бол юм үздэг. За наа нөхөрч та хоёр нь бол тааш тохирохгүй байна гэд зүгээр хилцэн ээжт нь. Ээж нь одоо охиндоо. Тэгэл тэр хоёр юм ихэд салцсан нэг юм тойлт бол байгаа юм. Тэгээ шашин дээр аа тэгээд одоо мэдгүй тэр одоо зүв байсан мөн буруу байсан би бол мэдэхгүй л дээ. Тэгээд яг тэр хоёр ер нь тэгээд салцсан тэр шалтгаанаас болоод аа тэгээ одоо за мөнгөний эдийн засгийн асуудал дээрсэн салсан одоо мэдрийн орчин үеийн одоо сүүлийн залуучууд бол маш их гарч шít. Тэр яг энэ эдийн засгийн хувьд болохоор нөө миний хувьд бол ингэж ашиглагддгийн одоо нөө сошиал орчин байгаад байна шít. Тэр бүх одоо нөө хүмүүсийн амьдрал нөө нээлттэй болсон одоо тийм дээр үед одоо үгдийн ихнэр нөхөр хоёр гээд аав бидрээ аав ээж үед ч юм ингээл хоорондынхоо амьдралаа ингээл өөрсдөө бий болгоод амьдрч л байл юм уу тэрнээс сэтгэл ханамжтай байдаг. Тэгэл тэрүүгээр сайхан амьдрчдаг. Одоо ингээд харангууд нэг инстаграм үзлээ гэдэг нь орчингийн нэг найз нь ч юм уу нэг юм баян найз нь гэлсгүй зарим юм хөтлөж гадаа дотор аялал гэр бүлээрээ аялал тийм баян тасаг ингээд байхаар тэр юм эмхтэн хүмүүс нөө шунал байгаад байгаа шүү дээ. Манай бодлоо баг шилжсэн шүү дээ. Зовлон бол шунал байгаа цаг зовлон бол мөнх байна гэд. Тэгээд зүг зүгээр одоо бийц ингээд юу нь бол өрчж байгаа байхгүй. Зүг зүг ингээд сайхан гэртээ сайхан хэмжихэд нэг хүн гадаад гой ч юм нэг гой сайхан машин унтсан ч юм уу нэг найз ч юм уу эсвэл гадаад аялахад тэгэл тэр хүн бийц ингээсэн гэдэг бодол төрөөл тэрэндээ ингээд өөртөө сэтгэл ханамжгүй байл үзэл. Тэгээд одоо ингээд илүү сайхан амьдрах гэдэг юм уу эснээсүүд ингээд урамтай шүү дээ. Тэр нэг найзын гэр бүлээрээ гадаад аялсны золиосон шууд нөгөө Монголд үлдсэн хос хоёр золиослогдээ. Нөгөө зарим найз одоо эхлээд ч юм ингээд л гэжтэй энэ тэр ингээд аялж штэ гэхэд тэгээд нөгөө тэр нөгөө нэг нөхөрт бас нэг дарамт талаад гүй нэр эхнэрээ нэг аяллаа ингээд эхнэртэй хамж авчихсан юмсэн гэсэн бодол төрөөл. Ингээд л иймэрхүү нөгөө асуудлууд бас зөндөө үүсчихэд. Хамгийн гол нь хосууд нь шүү дээ. Ир им гэлтгүү. Яг ялангуяа эмхтээчүүд л дээ. Одоо нэг найз залуутай боллоо гэж бодоход ерөөхдөө нөгөө нэг тухайн хүний санхүүгийн болоод одоо хүсэл мөрөөдлийнх нь хариуцлагын нөгөө үндэ төгчтэй юм шиг надад санагдаад байна. Тэр хүн өөрөө жишээлбэл бичлэг үйлслэ өнөхөр гой санагдлаа. Явмаар байж олно. Тэгвэл тэр хүсэл мөрөөдлийн төлөө өөрөө хариуцлага өрөө тэр мөнгөийг олохын төлөө хичээх хэрэгтэй шүү дээ. Тэрнээс тэр 100% тэр санхүүг тэр нь залуу даатгаж болохгүй байхгүй. Тэр залуу тэр хүнийг л заавал сайн сайхан хамгийн гоёор байлгах хэрэгтэй юм шиг тийм. Эсвэл тэр сошиалсаа бүр дар хит хамааралтай байхаа бойлох хэрэгтэй байхгүй тийм. Өдөр болгон тогтмол. Яг ихэд миний хэлэх гэдэг гол санаа нь өөрийнхөө амьдралыг өөрөө хатгаж явж сурал гэдэг санаа. Өөрөө хариуцлага хүлээж сур. Өөрийнхөө хүсэл мөрөөдлийн төлөө өөрөө үйлдэлхий, өөрийнхөө санхүү өөрөө авч явах санхүүг өөрөө бүрдүүл. Тэгэхгүй нөгөө бүх юм нөгөө талаас ингээ хамааралтай байхаар эргээд зөрчил үүсэх бас нэг шалтгаан болоод байгаа байхгүй юу? Тий. Би тэгж хэлгээд. Нөгөөтхөндөө бүр ингээ за энэ л намайг найдад орхичихж байгаа байхгүй юу? Тий. Энэ л намайг ингэх ёстой. Тий. Одоо ингээл муудсан ч гэндээ надаас төрүүлж өөчлөх болох ёстой гэдэг юм. Гэх мэт л ингээ бүх юмаа нөгөө талтаа ингээ Яг сүүлдээ одоо бидний үед одоо миний найз нөхдүүд яг ингэж таарат байгаа юм. Ерөнхийдөө л залуучуудын үед ер нь бол салалт бол айгүй өндөр. Миний үед төвчөнд бол айгүй өндөр санагдаад байгаа хгүй. Ер нь бол 18-5 л салчаал хөөхдөө үлдчихэл байх юм. Яг энэ миний одоо ойр орчин. Зөвхөн би тийм найзтай байгаад байна уу? Одоо нэг зарим юм одоо энэ сал энэ залуучуудын нэг юм нэг алдаа байна. Ямарч өөрт ямарч хэр дортог буруу юусо нот юм өг тусахыг хүсэхгүй аа инхийн цахан тагтаа шиг те тэгэл ингээл ингүтэл чи тэгсэн гэрнэ гуу би биш би тэгээгүй те би ингэдэггүй тэгэл ингээл өөр айгуу гоё тийм инхийн цахан тагтаа болох гоод а ер нь бол хэрвээ хань ижилтэ хамт амьдарч байгаа бол буруу юм бол бурууга хүлээгээ сурч харагдах яа тийм
тэр хүн л яаж ш тэр тэглээгээд тэр хүн өөрөө тийм буруу болохгүй те тэр буруу тийм хүлцэнгүү юм ягаад тийм байж чадахгүй байна залуучууд ерөөсөл чи тийм штэ гэдэг үг үгүй би тэгээгөө би юм нөгөө нэг иний ха дээр гарах гэдэг те дээр гарах гэдэг юм уу эсвэл бол надд бол ер нь тийм буруу юм байх юм бол ингээл шууд тийм ээ тийм би тэгсэн би юм гээд ингээд зөвшөөрөхөд ямар ч нэг юм тийм одоо нэг юм гарахгүй болов гэж боддог. Тэгэхгүй залуучууд өрөөсөө юм инхийн цагаан тагтаа шиг явж байгаа л тэгж нис нисж байгаа амар өндрөөс пял атал унаад байгаа хөөхгүй. Энэ бас ингээд тэдний төрчлөдөн үүсгэхэд үжил бодлыг бүр улам нэмээд байгаа тийм. Нэмээд байгаа бас нэг нэг юм байш шүү. Нэг хэсэг тийм. Тэгээ нүс өссөн орчин дээр бас нүү яах нүү гэр бүлийн гэхэд бас л нэг найз. Тэр бодсоо ямар аа. Тэсэн чи тэр нэг. Одоо нөө ховдын талх ховд үдлөө. Тэгээ ховдын тал чинь ер нь бол нөхөр нь ята эрт тална гэдэг нөө орон байраа бэлдэх хэрэгтэй тий. Тий одоо нэг тийм уламжлалтай ч юм уу тий. Дөнгөд одоо манай нэг найз тал болох нөхөр нь жоохон нөө тааруу амьдралтай. Тэд нөө нийлээ ингээ хүүхдээ олоод дөнгөд нөө эхнэрийн талтайх нь болохоор гэнэ нөө өхрийн тал нөө байр орон сууцаа бэлдээгүү ч юм уу тий. Одоо ингээ нөө эхнэрийн дан ингээ хамт амьдраад ахаар одоо нөө нөө тухайн уламжлал бас цаншлууд нэгс бас нөлөөлөөд одоо яагаар ингээс нөө нэг одоо би эхнэрээ ингээд авч аваад өөрийнх нь гэртээ ингээд байлгадгүй инэ тэр гэдгээс асуудлаас үүсэл бас ингээд юу нөхөд тэр програм нүүр нэмгэснийхээ хэрээр бас хаал ингээд нүүсэл бас нэмэгдчихэж байгаа. Зөрчилдөг. Тийм. Тэгэхээр өнөөдрөөс одоо сая мөгийн хэлдэг шиг нөө тухайн орон аймаг болгоны нөө яс уламжлал тэн зөвхөн одоо нөө эрт тал нь нөө бүх юм ингээд хэстэй ч юм уу. Одоо тэгээ одоогийн яг ингээд байр суурин дээр үүсэх нөө залуучуудын хувьд тэр нөө яг тэгш ирэхийг өсөөд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр зүйлс нь бас айгүйх нөө үзэл бодол дээр нөө зөрчилдөөд байдгийн болов уу гэж бас сүйл бас нэг харагдчих. Нэг жишээ гэхэд бас тийм жишээ. Рэг ингээл манаа найз гүйлгэл дандаа өөр хүн юм ийлэрэд. Тэрөөсөө олон баг шүү. Би чи эхнэртэйгээ яг таарал ерөөсөө хоёр талаас аавэшд үзүүлсэн чинь аавэшд үзүүлсэн чи юу болох байна гээд. Би чи бас нууцаар нэг бөөдөр утсан чи юу болох юм заа. Бас бөөдөр л нэгтгэж очиход бол зүгээр хийжээсээ яг өөртөө яг тааш тохирно гэж бодчих л байгаа бол болно. А болохгүй гэж болж байгаа тэгэл болохгүй. Эндээс бол ер нь шашин шүтлэг дээр ингээд болно болохгүй гэдэг бол би хэлж мэдэхгүй. А та нар зүгээр өөрсдөө болгоё гэж явал болгоно. А болохгүй гэвэл тэгэл болохгүй шүү дээ. Өөрсдөө л мэдэн шүү дээ. Тэгэл би тэр үеийг сонсоод ер нь заасан. Гэвэл А рег бас хашир байх тий. Хашир байна, хашир байна. Бөөгөөс асууж ин. Би юу бөө мөө юу. Гэтэ анхаарал за энэ миний заяаны хань байна гэл. Тэгэл аваа суусан тэгэл тэр чиг ирэл. Ерөөсөө тийм үзүүлж жил болсон биш тий. За одоо бидний дунд бас нэг чухал хүн сууж байгаагийн хувьд асуумаар байна л та тий. Sex coach. Тийм тэгэхээр цацаа. Цацаамаа сууж байгаагийн хувьд тий энэ үжил бодлын зөрчилдөөн юм sex тэр хос үргэж байгаа хоёрын хооронд sex-ийн харилцаанд ер нь нөлөөлөх үү? Нөлөөлдөг бол ямар хэлбэрээр яач хэр бас хүчтэй байдгүй. Энэ дээр та нэг товчхон бидэнд нэг тий хэрвээ зөрчилдөг бол юун дээр тий тэрний гаргалгаа нь юу вэ? Тэрэн дээр бас нөө төрөлхийн зохисдох хүмүүс гэж байдаг юм уу? Эсвэл яг зүгээр ингээд яг өөртөө ингээд тэр нэг зүйлийг яг ингээд бие биендээ ингээд би болох хэвтэй юм уу? Зарим хүмүүс нэг тэгээд идэж нөө цаана сайн нэг бит хоёр ингээд зохицоод идэх юм байдаг гэх нэг тэгээд идэж. Яг тийм их юм байдаг юм уу? Би бас тэрийг асуу гэж боддог. Ер нь одоо яг үзэл бодлын зөрчил гэдээ яриад байгаа. Эний чи яг ингээд өшөө сайн бодох юм бол ерөөсө хязгаарлагдмал ихтгэл үнэмшил гэдэг юм л цаана нуугдаад байгаа хөөх. Одоо ингээд одоо саяны төрүүний яриас аймаг аймгийн ёс заншил гэж юм. Энд чинь нэг хязгаарлагдмал нэг юм бодлоо гаш тээ. Хайрцгалчаад. Хайрцгалцсан. Ингүүл ингэн ингүүл ингэхгүй. За, тэгвэл одоо яг sex дээр ч гэсэн энэ чинь гарч ирнэ. Үзэл бодлын зөрчил, хязгаарлагдмал ихтгэл үнэмшил яаж гарч ирэх вөхөр? Аа, жишээлбэл эрэгтэй хүний хувьд айгүй өндөр хэрэгцээ нь одоо аман sex буюу бэлэг эрэгтний хүлх дуртай. Маш их хүсдэг. Аа, гэтэл эмэгтэй энэ бол гаж донтой хүний хийдэг ажил буруу зүйл гэдэг нэг юм хязгаарлагдсан хоёулаа харьцлаад байна шүү дээ. А тэгтэл аман sex гэд нэг л үгийг хоёр өөр хүн хоёр өөрөөр ойлгож байгаа хэрэг. Хоёр өнцгөөс. Тий, хоёр өнцгөөс. Энэ хүний хувьд бол аман sex хамгийн эрэлт хэрэгцээтэй гоё юм. Баян хөвөлцтэй гоёо гэж ойлгож та. Гэтэл эмэгтэй хувьд бол хамгийн гаж донтой болохгүй буруу зүйл. Гаж үзэгдэл. Би тэгж доош нь орохгүй ч гэдэг юм тий. Нэг ийм үйл яваад байна. Тэгэхээр чинь тэр эмэгтэй жишээлбэл тэр хязгаарлагдаад байгаа тэр бодлоо өөрчлөхгүй л бол тэр үйлдэл хийжээч хийхгүй байхгүй. Тэгэхээр энэ эрэгтэйгийн хувьд аман sex-ийн эрэлт хэрэгцээнд хэрэгцээг хангагдаж чадахгүй яваад байна. За яах вэ? За ингэж. Би гаргаар ингэж гаргаар
Чи дүү намайг олчихдээ. Юу л юм аа? Анда хүүхдийг хүсдэг тийм үү? Тэгэхээр ч одоо ингээд эрэлт хэрэгцээ нь хангахдаггүй байгаа эрэгтэй хүний хувьд ямар нэгэн байдлаар тэр эрэлт хэрэгцээ нь хангахдах нөхцөл бүрдүүл тэрийг амархан тийшээ ингээд орох боломж нөхцөл үүсгэж байгаа байхгүй юу? Араар тавилт руу дүлгэчихэж байгаа байхгүй юу? Дүлгэгдчихэж юм гэсэн үг. Санаатай болон санамсаргүйгээр. Тэгэхээр одоо эмэгтэй хүний хувьч тэр эрэгтэй хүний хувьч тэр. За тэгвэл одоо эмэгтэй хүн дээр аваад үзье. Тэгвэл яг саяныхтай яг адилхан одоо эрэгтэй хүний хувьд эмэгтэй хүнийг бас хязгаарлаж боддог болоод байгаа байхгүй юу? За бас. Эмэгтэй хүн л хоол хийх ёстой. А эсвэл аюугүй байх ёстой. Гэдэг чи өөрөө бас хязгаарлагдмал ойлгох. Тэгээд хэрвээ аяг угаах цагаас нь туслалцахгүй өдрийн бид нар дор хаяж нэгээс хоёр удаа өглөөний цай оройн хоол идэнэ. За тэгээ өглөө жишээлбэл хос хоёр аяг гэж тод хоёр аяг угаана, орой аяг уу, дөрвөн аяг. 7 хоногийн хэдэн удаа угаах вэ? Боддоо. 7-4 28 удаа угаана. Ингээс сард хэдэн угаах вэ? Жилд хэдэн угаах вэ? Тэрийг хийж байгаа хүн чинь нөгөө секстэй анхаарах уу? Анхаарал нь буурах байхгүй. Тэгэхээр нөгөө заавал ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй гэдэг нэг юм зарчмын нэг юм чи өөрөө хүний сэтгэлгээг нь хязгаарлаад байгаа хэрэг. Тэгэхээр яг тэрэн дээр нэлээд сайн ажиллах хэрэгтэй. Юу намайг хязгаарлаад байна? Өөрөө тэрийгээ бас ингэдэг нэг юм тасгалжуулалтын арга байхгүй. Тэрийг эргэлзээнд оруулах. Энэ үнэхээр тийм. Одоо шийдэл би эмхтэн хүний зүйл шийдэл энэ гар ангалах гэдэг зүйл биш ээ. Аман секс гэдэг зүйл маш томтой үн хийдэг гэдэг зүйлийг тэгвэл яагаад босоод эмхтэйчүүд хийгээд болоод байгаа? Хиврээд би энийг хийхгүй байх юм бол одоо би өөр хажууд байгаа эрэгтэй хүнийг өөр эмэгтэй таалдах боломжтой юм шүү. Чи гэдэг юм үү те өөртөө ингэ эргэлзээнд оруулах юм бол нөгөө аль хэдийн тэр чинь нөгөө багаас нь ямар эн тэндээс ингээ олсон мэдээлэлээр дамжуулаад энэ бол гаж донтой үзэгдэл гэдэг аль хэдийн ингээ тогтцсон нэг програм яваад байна шүү дээ. Тэр програмаа ингээ автэй тийч өөр шинэ програм сулах болол нөгөө ихтгэл өмчилж өөрийг насаар нь дагаж явах гэдэг байхгүй. Тэгэхээр тэр хин өөрчлөх юм хэрэг өөрөө л өөрчлөх болчих. Тэгэхээр нөө өөр өөрөөс эхлээ илрүүлэхтэй тэргээ засах, өөрчлөх, шинэ програм суулгах тэгжээж энэ хүнтэй харилцсан бол илүү хялбар, илүү ойлгомжтой. Тийм байна. За, энэ бол тэр дундаа үргэж байгаа манай залуучуудад маш том тип болсон байх гэж бодож байна. За, мөгийгс сумаар байна. Мөгий саяхан хайр гэдэг уран сайхны кинон дээр найруулагчаар ажилласан байгаа. Тэгэхээр энэ хайр гэдэг уран сайхны кинон дээр энэ хосуудын хооронд үзэл бодлын зөрчилтөөнийг бол бас энэ зөүлэн үрчний бодлогоор дамжуулж, тэ ийм байдаг шүү, энийг ойлгочихсоо гэдээ харуулсан байгаа. Тэгэхээр ер нь энийг ер нь кино урлагаар дамжуулж хэрхэн яаж хосуудад зүгээр ойлгуулсан бэ? Өөдсөн хүмүүс л өчөө гэхтээ. Тэг усуудад тамиг тийх үү? Яг хайр кинон дээр бол яг таван хэсэгт, таван бүлэгт хуваагаад хийсэн те. Нэг одоо бүлэг буюу нэг хэсэг нь үзэл бодлын ялгаа гэж зөрчил те. Үзэл бодлын зөрчил гээд. Тэгээ тэрэн дээр бол яг бас л инженеэр хамгийн их одоо манай Монголд хамгийн одоо энэ залуучууд хамгийн их түгээмэл байдаг тэр зүйлийг одоо оруулсан, харуулсан тий. Тэгээ бид нар бол одоо нийтлгээрээ бас одоо ингээд нэг манай Монгол эрчүүд маань, Монгол эмэгтэйчүүд маань бас нэг тийм үзэл юу одоо энэ кино хайр төслийг хийж яхад бол нэг юм дүгнэлт гарсан байхгүй. Ирэх хүн бол Монгол ирэх хүнийг, за ер нь бол эрчүүдийг Монгол дээ ялангуяа Монгол эрчүүдийг бол хайрлах ухааныг 2-3 л тий хүндлэх, уучлах гэдэг байхгүй. Одоо ингээд нэг жоох хайр хугаал ирэнгүүт нь оо чи эсвэл нэрэ нэтрэгэд үглээд байхгүй тий нэг удаа уучлахгүй тэр хүн чинь ойлгох байхгүй. Одоо ирэх хүнийг уучлаад хүндэлчүүл ирнэ их цааш их хол явд юм байна. Эмхтэн. А эмхтэй хүн юу эрэхтэй хүн эмхтэй хүн ээ? Гай юу халамжлах тэгээ дээрэс нь ярилцах. Ярилцахыг айгүй хүсдэг тий. Тэгээд дээрэс нь итгэх. Энэ гурав байна. Эмэгтэй хүнд бол гурав байна. Эмэгтэй хүнд хань ажилттай бол эрчүүд мань итгэх хэрэгтэй. Тэгээ сайхан ярилцах хэрэгтэй. Тэгээ сайхан халамж хайрыг хүсдэг. Эмэгт Монгол эмэгтэй хүн. Тэгээ энэ ерөөсө хайр киноны төслөөс энэ гурван үндс юм гарч иж байгаа байхгүй. Тэгэхээр эмэгтэй хүнээ бид нар бол тэгээд ё итгээд хайрлаад халамжлаад ярилцч чаддах юм бол манай Монгол бүс хүүхдүүд чиг хамгийн гайхалтай хань байхгүй. А эрэгтэй хүнээ бид нар хүндлээд уучлах.
ямар нэгэн алдаа хийдэг л бохгүй одоо нэг найз нөхдөйгөө ууж идэл одоо зотон цохон ч юм уу эсвэл ариг тар суугаа ч юм уу эсвэл яад сахилахгүй тал те бас нэг жоохон янз бүрийн болно шүү дээ тэгэнгүүт тэрэн дээр нь уучлах ир хүн уучлах юм бол уучлахгүй ингээд их юм бол ингээд тэр хүн цаашаа улам буруу чинь ингээд яваад байдаг тэгээ дээрэс нь хүндэтгэхэд байх юм бол тэр хүн чинь одоо өөр айгүй гоё болд юм байл да монгол ирчүүд бол миний хайнаа гэж тэнгүүтэл би нэтийнхэн төлөө амьдрна энэ төлөхийн төлөө зүтгэн за миний ханчил мундаг шүү гэдэг тэнгүүтэл за би их нэр орой жаргаана гээл тэ тэгэл үз тарддаг тэгэл ерөөсө тэр хүндлийн ухаан цаан том хайр байгаад гэсэн үг тэ тэгэ энийг л ер нь сайн ойлгочихосой л гэж л одоо кинон дээрээсээ тгсэн харуулж байгаа кинон дээрээс бол энэ гураасаа илүү одоо саний миний ярьснаас илүүтэйгэр их том мессежүүд байгаа тэгэд миний өдр кинон дээрээс нөө хаан одоо тэгээ аяг тав ч юм уу тэгээ одоо гэртээ ингээ нөхөр нэг эртээ ирэнгүүд нэг хаалга эгүүг аяг тав угааг зурчлоод одоо энэ хэд бол Монгол гэр бүлд бас зөндөө байгаа шүү дээ. Тэгээ нийтлэг. Жишээ нь зүгээр хаалаа идчихэд аяг тав угаах процесс төр бас нөө маш зөрчилтөө үүсэж байгаа шүү дээ. Энэ нэг дадал сайн нөө хилдэг шин нэг дадал зурчлаасаа болоод нөхөр нэг л хаалаа идчихэд маргааш өглөө нугаадаг ингээ датцсан байхад ихнэр нь оройн нугаажээ заавал санаа нь амардаг ч юм уу. Энэ бол зөрчлөөс болоод бас нэг тэр нөө үзэл бодлын ялгаанаас үүсэл нь салт гэж юм уу гараад байгаа шүү дээ. Би яг хөө тэр нөт кино зөвчих хэрэгтэй юм шиг санагдаад байгаа одоо шүү. Аа энэ дээр бол тийм байхгүй яг би киноны хэсгээс яриагүй ягаад яриагүй үзээсэй гэж хүсэж байгаа нэгдүгürt. Хоёрдугаарт гэх юм бол наад тий аяг тав угаахгүй байгаа хэсгээр бол ягаад хойлоо тэгвэл нийлж байгаа ажил хийж байгаа аяг тав угаахч авчиж болохгүй тийм үстэй. Бас гаргалгаанууд байх байхгүй. Зөндөө гаргалгаа. Тий, зөндөө гаргалгаа. Эсвэл бол хамт араа. Манай гэр бүлд бол бас хайдаа ингэ гой хүзэр тоглолт. Тэ хожигдсан тий. Гой зугаацжгаад хожигдсан. Аяат угаач. Аннах бол хоол хийсэн нь угаахгүй, хоол хийгээгүй нь угаадагч гинү тий. Гой зөгцгөл байхгүй харин тий. Тэр чинь ерөөсөө би бол бас амьдрын одоо олон жилийн туулна гэдэг бол нэг талаасаа бол ухаан зарах хэрэгтэй байхгүй. Зүгээр л энэ манай эхнэр юм чинь энэ манай чагунц юм чинь тэгээд ангаагаар өччих болохгүй шүү дээ тий. Тэгээд чи яах вэ? Ур ухаан дээрээс нь ийм гаргалгаануудыг бид нар бас өөрснөө бодохгүй тэгжээ сайхан амьдралын төлөө явахгүй бол за сайхан амьдран даа. Аягаа угаач таа хөө гэж тэгээд хэлдэг. Тэгээд дуусаа. Энэ нөр зөрчил одоо хоорондын нөр зөрчлүүдээ яг нөө яг ярилцаал одоо яг эхнэр бит хоёр дээр цаа гарц би бол нөө жоохон дуугаа дөө. Тэгээд хэрвэл маргаан болохоор ерөнхийдөө нөө дуугаа олчдаг. Манай их нэр болохоор юм ярьдаг. Чи яагаад надад юм яг хэлтгүй юм те хэлжээч би ойлгоно. Одоо чи хэрөө ийм дургуй болол чи надад тэрэгээ хэлээгүй байжээ нэг дүнхийгээл уурлаад яг яах гэдэг нь мэддэггүй байхаар чи би тэр чинь ойлгохгүйгээд тэгээ төнгөт чи яг нэг ирчүүд анаа ирчүүд бас тэгдэж штэ нэг уурлахтай ингээд юм жоо дуугаа ураагаал нэг дотроо нэг боддгоо хэлж чаддгүй. Тэр яг юм зүгээр хилээл за ингэтийн юм тэгдэм юм гээд одоо тэр нөө зүрш үүсээд байгаа процесс дээр ер нь хоёрын талаасаа ярилцж байгаа л за ингэж шийдэж болох юм байна. Жишээ нь одоо за хоол идсэн нь аяг тавгаа угаахгүй гэдэг шийдлээ гаргаад ирчих. Өөрөө өөрөө одоо айлуудад одоо өрчнөө парламент байдаг үү? Тэр зүйлс ингээд яг сууж агаад нэг тийм шийдлийг олчих юм бол илүү нөө цааш тахэр одоо амьдралтай илүү сал гэдэг зүйл бий болохгүй юм болоо. Тий яг рейги шиг бол ирчүүд дуугаа хураан штэ бас ажил болохгүй, бүтэхгүй, тэнцээ юм болохгүй. Ир юм хүүсээ ялгаж байгаа юм. Тийм үед чинь бол ингээд шууд гараад байгаль уул хадаар ингээд явцдаг байхгүй. Тэнгүүт чинь нэг сайхан онгоогоо тэгээд тэгжиж ярихгүй бол чи яач маач гэдэнгүүт л байж л тань ажил энэ термэр гэл ингээл зөрчил үүсэх юм. Тэр юм аягүй гоо тийм зохион байгуулалт. Одоо энэ дээр бас нэг ийм ойлголт гарч ирээд байгаа. Bridge brand буюу одоо эрэгтэй хүүс мөртлөө эмэгтэйлэгдүү тарихтай эрэгтэй хүн гэж байна. За. Тэр нь яах вэ гэхээр яг эмэгтэй хүмүүсийн хүсэмж тэр хүн байхгүй юу? Яг одоо хүсдэг хамгийн сайн ярилцдаг, халамжилдаг, сюрприз ярьдаг тий? Байнгын одоо ингээл хайр халамжинд дунд ингээл уйрааж идэг те нөгөө кинон дээр гардаг те бодит амьдрал дээр болохоор тэр эрэгтэй хүн өөрөө хүүсийн хувьд эрэг хүүсн дотроо тийм их бол биш нөгөө яг масаа үүсэх юм бол дийлэнх нь болохоор яг нөгөө эрэгтэй хүүс мөртлөө эрэгтэйлэгдүү тарихтай ирчүүд байгаа. Тэгэхээр одоо шилжүүлэл хин бол рег олж шилжүүлэл яг эрэгтэй дүү тарихтай ирэхтэй юм байгаа аахгүй юу. А тийм учраас нөгөө эрэг хүүсийн хаан давмгаагаар тэр чинь эрэгтэй хүний тарих нь өөрөө ажиллахтаа юм зүүн баруун талдаа ингээл ажиллахтаа олон газар хоорондоо ярилцах нь хэсэгхэн 2-3 газараа ингээд ажилтдаг учраас угаасаа ярих тийм чадамж нь өөрөө хүүснээсээ шалтгаалаад муу ахгүй юу. А тэгтэл нөгөө тэр нөгөө нэг bridge brand буюу тэр нөгөө эмэгтэйлэг тарихтай эрэгтэй хүний хувьд яг тэрүүгээр төсөөлж одоо нийгмийн хувьд эрэгтэй хүн яг тийм байвал гоё гэдэг нэг юм бас нэг юм гаргаад ирцэн.
шууд тодорхойлт эртэй хүн ийм байх ёстой гэдэг нэг юм. Бас нэг хязгаарлагдмал юм гардаг ч аахгүй. Тэгэхээр энэ одоо шил энэ хүн чинь төрөлхийн ийм эр хүс ийм эр даавар давмгаа эртэй хүн байхад өөргөө ингээ айгуу шахаж, өөргөө айгуу зовоож ийж тэр ярих юм суралцах гэдэг аахгүй. Эм чи өөр хувьслын хавд нилээ удчиж энэ юм суралцсан. Тэрнээс хэдэн жилийн дотор нэг хоёрхан жилийн дотор ингээ өөрчлөгдөг юм биш аахгүй юу. Тэгэхээр энийг айгуу сайн эмэгтэй эрэгтэй аль аль нь ойлгох хэрэгтэй. Яалаад тохиолд нь цаана өөр юм яв. Тийм. Би бас ялгыг ярьж бас ингээ чаддгүй байхгүй ингээд. Тэгэл зүр. Эмэгтэй хүн чи өөрөө цаанаасаа ярих чадвар нугас төлөхийн зай гэсэн юм. Адилхан шүү дээ. Адилхан адилхан. За за окей. Тосх юм. Подкастаа тэгээд бас энийг сонссон залуучууд тэр дундаа яг үерхэж яваа яг одоо гал халуун хайр дээр яваа залуучууд нэлээ их зүйлийг тэмдэглэж авч а дээрэс нь хос хоёр хоорондоо ярилцах тэр боломжийг бидний ярьсан сэдвүү та бүхэнд олгосон байхаа гэж бодож байна. Тэгээ сүүлийн одоо хоромд юу хүсвэмээр байна гэхээр яг тэр эд халуунхуу үерхэж байгаа хосуудад үзэл бодлын зөрчилдөөн ч гэж үзэл бодлын ялгаан дээр зөвлөмж хилээч гэвэл та бүхэн маань товчхон товчхон юу гэж хэлэх байсан бэ? Зөвлөөч ээ. Нөгөө би хин хэлний санахгүй яг хүн нөгөө хэцүү проблем гэдэг жишээ нэг хумс ургалаа гэдэг хүн хумсаа авчаад цааш нь үргэлжлүүлээд одоо хумсаа ингээд засчаад цааш нь үргэлжлүүлээд явдаг. Түүнээс шууд нөгөө хумсаа бүр авч чаддгүй гэдэгтэй адилхан. Одоо эхнэр нөхрүүд ч юм уу сул жишээ нэг үргэж байгаа хосуудад проблем хүнд зүйлс тулгарлаа гэхэд тэр зүйлсээ одоо нөгөө засаж сайжруулад зохицоод дараагийн цаашаа ингээд одоо хамтдаа үргэлжлүүлээд амьдраасаа гэж хүсчин. Түүнээс шууд одоо ингээд болохгүй байгаа гэд би за эндийн үзэл бодол ерөөс таарахгүй юм зохицохгүй юм байна гэд болох биш. Тэр зүйлсээ засаж сайжруулад цаашдаа ингээд одоо урт насч удаан жаргаж хамтдаа амьдраасаа л гэж юм хэлээ да. Хэцүү юм аа юу. Ямар амар хэцүү үгүй. Хэцүү шүү. За цацаа көгч юм. Мөгий хэлж ий бод. За тийм мөгий. За тийм. За ерөнхийдөө. Ерөнхийдөө зүгээр л одоо сая бол яриан дээрээсээ зүгээр дүгнэл хэлээ те. Одоо дүүндэр маань би үүнийгээ судлаа. Одоо нөт ер нь бол залуучууд сурах юм их байгаа те. Одоо үерхэж нөхрөлн гэхээсээ илүү сурах юмнууд их байна. Сурах юмнууд маань одоо гэр бүлийн боловсролыг сурах хэрэгтэй байна. Сексийн боловсролыг сурах хэрэгтэй байна. Санхүүгийн боловсрол те. Хуулийн мэдлэг боловсрол гэдэг. Ийм те нийгмийн боловсрол эдрийг сайн мэдэх үүтэй эрүүл мэндийн боловсрол дахиад энэ би психолог одоо ямар онцлогтой юм тэр боловсрол тэдрийг сайн судалсан тэр одоо хань ижилтэй яг энэ хүнтэй гэрлэн гисэн хүртлээ сайн судлаа. Тэххүүгээр дараа нь судална гэж бол одоо бол бүх юм орчин байна, интернет байна, секс коуч хүртэл байна, тэ. Тэгээ одоо юу сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг хүмүүс байна. За ингээд ах дүүнер байна. Бүхэл хүмүүс байгаа учраас бүгдийн сайхан судал мэд. А тэгээд сайхан амьдралын төлөө дараад нь тэр 25-6 нас хүртлээ бүгдийн сайхан судал гэж хэлмээр. Тэгээ дараад нь бол хош тэр 86-96 хүртэл бол сайхан амьдрнаа. Аа. За, тэр бол хамтдаа сайхан хөдөлцөө сур. Тий, бас дахин сур. Судал гэдэг нь шүү дээ. Би винэт гэсэн судал. Гайхалтай. Ямар сайхан үг хэлвэ? Баярлалаа. За. За. Аа, би болохоор ингэж хэлмээр санагдчихээн. Одоогийн нийгэм ч өөр айгууд яаруу завгүй ааш хүмүүс завгүй завгүй завгүй. Тий, маш ритм ихтэй. Тэгээд нөгөө ботхоос аюу цалхуурдаг. Яг үүндээ нэг суугаад нэг 5-10 минут ботход л яг юу бит хоёрын дунд асуудал үүсгээд байна. Яаж шийдэж болохоор байна гэдэг нэг шийдэж болохоор гарц гаргалаа хартахаар байна хөө. Тэгэхээр жоохон ботхоос салхуураад байна уу да. Асуудлаа л яриад л яваад байгаа болохос яг яаж шийдэж болохоор байна? Яг юунаас үүсээд байна гэдэг талаасаа бодох тийм цаг гарахгүй л нэг л их завгүй хүмүүс ажилтай тэгсэн гисэн гэл яваад байгаа шиг санагдаад байдаг хөө. Тэгэхээр жоохон бодготоо нэг цаг гаргаач ээ л гэж. Аль аль нь гэрсэн байна уу гэрлээг байна уу гэж хой хүн л юм чинь үзэл бодлынхаа хувьд үзэл бодол нь өөрийнх нь амьдралд яаж нөлөөлж ий таны үзэл бодол өнөөдөр таныг үйлдэл хийхэд хязгаарлаад байна уугүй юу хасаж арилзаа нөлөөлөд байна уугүй юу гэдэг дээр анализ хийгээд дүгнэлт хийгээд хэсэг гэн жоохон бодоод үзэх цаг гаргаж ий л гэж хэлмээр нь за ямар гоё юм цаг гаргаж цаг гаргах чухал за цацаа өгчтэй баярлаа одоо миний бас би даасан хилний компаний багш байгаа. Тэгээ би хилний компани аягүй сайн сураад
яасан ирсэн. Тэгээ багш шалгуул гэсэн би тэгээ шалгуулсан. За тэгээ өнөөдрийнхөө битгий нуруу подкастыг бид нэр яг үр өгттэй болоод ингээд нэг гэрт орхоос өмнө үерхэж байгаа тэр залуу хосуудад зориулж бид нэр одоо тип болгож үзэл бодлын ялгаа зөрчилдөөний талаар нэлээ ярилцлаа. За тэгээд подкастынхаа төгсгөлд одоо яг шөнийн хажууд сууж байгаа лодо дамбугай хэлсэн те сайхан хайр байдаг юм шүү. Олдвол алдаж болохгүй шүү гэдэг сайхан үгээр жаргаая, дуусгая гэж бодож байна. За тэгээд энэ үрд сонссон бүх хүмүүсээ баярлалаа. Төрийн хошоо шагналт. Ардын уран зохиолч лодо дамбугай. За одоо энэ сарангоо Тинура подкаст.